Сайн байна уу хүмүүсээ. Энэ удаагийн бичлэгээр хийдүүлээ. Миний захиас нэг машины толгойг тоглоно. За миний эхлээд үг мэдээж тоглоно. Тэгээ миний таван амтээд. Тэний тав 1 км. Гурван км. Е. За тэгээд ийш бол тастай. Ийш бол юу ч ахгүй. За ингээд тастай нь явъя. Тастай руу нь явцгаая. За 10 км. Яй. За атос. Анын 5 км. За энэ яг үндсэн толгой минь бол ийм их байна. Миний гамин бол ийм гэхгүй юу? Миний гам. Яй. За энэ үеийн юм яасвас митэ жасма замна. Асма цаавы. Ээ би гацчихсаа. За тэгээд давтай тэг амны 6 дараа гана. Гэтэл яг тэгээс өн. За ингээд back гэдэг бүчиг нэмсэн. Энэ back бол баг хаа сайгаар гарч ирнэ. За ингээд явж аас. За энд ингээд back гэд бичих гарч ирсэн. Энд гэл. Тэгээд эндээ авах юм бол буцаад энд нүүн дээр яана. За одоо энэ дээр бас хийн. Ханын манэ. Аяна. За саяны нэг бэк гэж дайсан. Анан. За энэ бэкийг бас нэмэн. Гэтэ бэкийг саяны шиг зүгээр биш. Энтэн ингээд, энтэн ингээд. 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 Ингээс. Сав. За одоо хийдүүлээ нэг яаж үзье. Back дээр дараад. Яа. За энэ удаагийн бичлэг юм хэрэгтэй байна. Баяртай.